Оросын холбооны улсын Сочи хотно энэ оны 12 дугаар сарын 2-оос 12-нд болох дэлхийн сурагчдын шатрын аварга шалгаруулах тэмцээнд Монгол улсаа төлөөлж оролцох өсвөрийн шатарчдыг Монгол улсын их хурлын дарга энх болд хүлээн авч уулзлаа. Энэ удаагийн тэмцээнд дэлхийн 35 орны 520 гаруй сурагч оролцох юм байна. Манай улсаас 2016 оны Азийн аварга дэлхийн шатрын холбооны дид мастер Лав Жамци очирвот, 2016 оны Азийн аварга мөнх Дэмбэрлийн Пагамдулам, 2016 оны Аз ТV-ийн сурагчдын аварга шалгаруулах тэмцээний хүрэл медаль, дэлхийн шатрын холбооны дид мастер Наран Бололтын сод үйлэгт, за зүүн өмнөд Азийн өсвөрийн шатарчдын аварга шалгаруулах тэмцээний мөнгө хүрэл медаль, өсвөрийн шатарчдын улсын аварга шалгаруулах тэмцээний мөнгөн медаль, Ням даваагийн энх болор, за 2016 оны сурагчдын улсын аварга шалгаруулах тэмцээний алтан медаль, Баттуулгын Тэнэн болд нарын зэрэг 22 хүүхэд оролцох юм байна. Мэргэжлийн олон шүүгчдтэй болсон шатрын спортууд бол Монгол улсын хэмжээнд бол нэлээд их тийм өргөн хүрээтэй ингэж хөгжиж байгаа ийм спорт болсон. Шатрын спорт бол ялангуяа хүүхэд багчуудыг бол их оюун ухааны их тэлдэг, их ухаалаг, их төвчээртэй ийм болгодог, сэтгэн бодох чадварыг сайжруулдаг, зөв хүмүүжилтэй болгодог, төсвөр төвчээртэй болгодог. Энэгээр бол онцлог ийм спорт. Тэгээ энэ спортод бол манай хүүхэд залуучууд бол идэвхтэй ингэж ийм олноороо 20-од хүүхэд улсын хэмжээний тэмцээнд оролцох гэж байгаа бол би бас баяртай байгаа. Завхан аймгийн 11 мянган хүүхэд бол олон улсын шатрын холбооны гишүүнээр элсэж байсан. Энэ бол хүүхэд багчууд шатрыг хэрхэн их сонирхож байгаа, шатрын спортыг хөгжүүлэх талаар бол бас төр засгаас хэрхэн их анхаарч байгаа. Түүний илрэл гэж ингэж ойлгох хэрэгтэй. Дэлхийд бол олон улсын шатрын холбооны гишүүнээр 11 мянган хүүхэд элсүүлснээрээ бол Монгол улс хамгийн олон шатарчдыг элсүүлсэн гэдэг ихний 1-2 дугаар байранд орж ингэж зөө ёсоор бол дурддагдж байдаг. За би ч гэсэн их хурлын гишүүний хувьд бол бас энэ шатрын спортыг хөгжүүлэх тал дээр бол нэлээд анхаарал тавьж ингэж ажилладаг. Өөрийнхөө сонгогдсон Төв аймгийн 27 суманд бол би шатрын ийм клуб байгуулж, ерөнхий боловс сурлын сургуулиуд дээр нь клуб байгуулад, сургуулийн хүүхдүүдийг Төв аймгийн нийт хэмжээнд бол шатар тоглох, шатар сурах ийм боломж олцоог нь бол хангаж өгсөн. Тэгээд хүүхдүүд та бүхэнд бүгдээрэнд нь энэ 12 сарын ихээр болох Оросын холбооны улсын Сочи хотод болох дэлхийн сурагчдын энэ шатрын тэмцээнд амжилттай оролцож, Монгол улсынхаа нэр төрийг энэ тэмцээнд гаргаж сайн оролцоорой гэдгийг дахин хүсэн өрөөх байна. Уулзалтын дараа улсын хурлын дарга энх болд хүүхдүүдэд бэлэг гардуулж дурсгалын зураг татуулсан бол шатарчин багчууд улсын хурлын даргад өөрсдийнхөө гарын үсгтээ шатрын хөдлөг бэлгэллээ. Уулзалтад Монголын шатрын холбооны гүйцэтгэх захирал Наранбаатар, дэд ерөнхийлөгч Цог Баяр, Сумья, багийн ахлагч, дасгалжуулагч, олон улсын мастер Лав Гүсүрнээр байлцлаа. За Монгол улсын өсвөрийн баг тамирчид 2006 оноос эхлэн дэлхийн сурагчдын аварга шалгаруулах тэмцээнд оролцож байгаа бөгөөд өнгөрсөн 10 жилийн хугацаанд 5 алт, 5 мөнгөн медаль хүртжээ.